За, нэг дөрвөн бараан тэсэн адуу яваалаа. Манай энэ тэр лав адуу биш юм да. Нэг нь ирээл зогсож байгаа бах та. 109 рүү нь хэлж нэгэнд нь буян болъё та. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Төв аймгийн Сэргэлэн сумын Авдар Баян уулнаас 2016 оны 5 сарын 10-ны үед зөв гуяндаа хас чандман тамгатай хүрэн азаргатай 28 тонны адуу алдсан. Дотроо голдуу зөв гуяндаа хас болон эрдэнэ тамгатай хулгүй, ижил тамгатай халиунгүй, бууралгүй, хас тамгатай хар ногоон морь, 5 хээр алаг, 3 шаргатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 24 70 50. Төв аймгийн Батсүмбэр сумын Хувин голоос 2016 оны 8 сарын 24-нд чихтэй чандман тамгатай хул морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 11 84 13. Партизанаас 2016 оны 8 сарын 3-наас 4-нд шилжих шөнө дан саран дэвсгэртэй амаадаа харсан дан саран тамгатай сартай улаан хээр морь, хөвчтэй нуман тамгатай хонгор алаг хязаалан үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд 5 сая төгрөгийн шагналтай. Удас 99 11 13 42. Булган аймгийн Орхон сумаас 2016 оны 7 сарын 9-нд М Б үсгэн тамгатай хонгор морин соёолон үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 93 19 61 11. Булган аймгийн Гурван булаг сумын бригадын хүрмээс 2016 оны 4 сарын 25-нд зөв гуяндаа саран дэвсгэртэй галтай загсан тамгатай зүүн хойд хөл өсгий цагаан хонгор гүэ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 97 73 36. Булган аймгийн Баяннуур сумаас 2016 оны 6 сарын эхээр ширээтэй хас тамгатай хүрэн халзан морь тамгагүй хөхөл сойлготой хээр үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 41 24 73. Хэнтий аймгийн Бор өндөр сумаас 2016 оны 2 сарын үеэр зөв гуяндаа ромб тамгатай хээр үрээ, ижил тамгатай зээр дүрээ, хамар цагаан зөв нүд цэхэр, бор халиун үрээ, хонгор үрээ, хул үрээ, зөв гуяндаа Монгол бичгэн Б үсгэн, ташаанда ромб тамгатай, хар голтой хул үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 89 33 56. Төв аймгийн Сэргэлэн сумын их хөлөөс 2016 оны 5 сарын 20-нд цагаан үсэн бундан тамгатай хар бор үрээ, ижил тамгатай цавдар үрээ, Монгол саа тамгатай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 11 70 58. Булган аймгийн Богод сумаас 2016 оны 6 сарын 10-ны шөнө чандман тамгатай зөв чиг цуулбар эмтэй хар халтар соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 95 39 20 91. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар багаас 2016 оны 8 сарын 25-ны үеэр бундан тамгатай хээр гүү тамгагүй халтар даг алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 11 38 10. Партизаны нарийн фермээс 2016 оны 8 сарын 9-ний үеэр тамгагүй дэлтэй жижиг цагаан бор хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 82 92 40. Төв аймгийн Алтанбулаг сумын Баяртаас 2016 оны 8 сарын 26-наас 27-нд шилжих шөнө зөв гуяндаа хэвтэй зуузай тамгатай буруу гуяндаа цагаан усан хэвтэй зуузай тамгатай хамар цагаан сартай халиу морь, ижил тамгатай хар морь, зээр халзан морь, хоёр хээр морь, зөв буруу гуяндаа цагаан усан хүрээтэй гал тамгатай хээр морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 93 23 тэг 3 39. Төв аймгийн Өндөр ширээт сумаас 2016 оны 8 сарын 22-ны үеэр давхар саран дэвсгэртэй бундан тамгатай хул морь, нар саран тамгатай дэлтэй бор хээр шүдлэн үрээ, ижил тамгатай цавдар шүдлэн үрээ, тамгагүй цавдар соёолон үрээ алдсан тул батай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 11 15 77. Төв аймгийн Мөнгөн морьт сумын голын арлаас 2016 оны 6 сарын эхээр зөв буруу гуяндаа цагаан үсэн дармал Э А үсгэн тамгатай дэлтэй цагаан хонгор шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 89 74 тэг 1 29. Дундговь аймгийн Сайн цагаан сумаас 2016 оны 8 сарын эхээр зөв ташаа хаандаа амаатаа харсан хөвчтэй саран тамгатай дөрвөн шийр цагаан хээр үрээ, ижил тамгатай халтар үрээ, хамар цагаан сартай хул үрээ, халиун үрээ, ташаандаа амаатаа харсан дан хөвчтэй саран тамгатай хүрэн үрээ, онги тамгатай тасархай ногттой хээр халзан гүү, халтар байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 98 24 60 тэг 7. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумаас 2016 оны 6 сарын 20-ны үеэр зөв гуяндаа хүндэлтэй нар саран тамгатай эрлийз бор халзан байдас, зөв гуяндаа хүндэлтэй задгай уйлан тамгатай цагаан хонгор байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 11 22 14. Говь Алтай аймгийн Эрдэнэ сумын Сангийн далай баг Зэлийн бэлийн дээд хяраас 2016 оны 4 сарын эхээр зөв гуяндаа 8 тоо тамгатай. хангалттай ихээр шүдлэн байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 16 38 82. Дундговь аймгийн Адаацаг сумын 3 худгаас 2016 оны 8 сарын 18-наас 19-нд шилжих шөнө Зүүн гуяндаа цагаан үсэн хөвчтэй саран толгойтой зуу зай тамгатай, засмал дэлтэй хээр морь, ижил тамгатай дэлтэй хээр хязаалан үрээ, загсан тамгатай засмал дэлтэй хээр соёолон морь, Төвөд маа үсгэн тамгатай засмал дэлтэй бор соёолон морь, задгай чандман тамгатай улаан буурал шүдлэн үрээ, чойндон тамгатай өсгий цагаан хамар цагаан зээрд морь, тамгагүй бор шүдлэн үрээ, халтар хээр шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 88 7 91 19. Төв аймгийн Эрдэнэсанд сумаас 2016 оны 8 сарын 10-ны үеэр Зөв гуянда дунд тамгатай бидэртээ хонгор азарга, нуман тамгатай хээр халзан даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 1 31 17. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2016 оны 7 сарын 20-нд давхар саран дэвсгэртэй дөл тамгатай ногттой дэлтэй хүрэнгүй, ногтой сартай хүрэн даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 88 тэг 7 88. Багануур дүүргийн улаан эргээс 2016 оны 8 сарын 20-ны үеэр цагаан үсэн дан саран дэвсгэртэй Монгол бичгийн А үсгэн тамгатай, сартай хүрэн азаргатай 19 тооны адуу алдсан. Дотроо бүгд ижил тамгатай шаргагүй, сааралгүй халиу унагатай, бараан голдуу адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг тэг 39 50. Төв аймгийн Баян сумын нүүрс тонхороос 2016 оны 6 сарын 12-наас 13-нд шилжих шөнө өрөө 3 сар тамгатай хүрэн азаргатай 21 тооны адуу алдсан. Дотроо голдуу хэлтэй дан саран тамгатай сэтэртэй хөх бор байдас хээр унагатай. Дөрвөн хөл өсгий цагаан хулгүй бундан тамгатай хулгүй хээр даагтай 8-гүй 8 унагатай алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 23 93 51. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын баруун хараагаас 2016 оны 6 сарын 10-ны үеэр ширээтэй эрдэнэ тамгатай халиун соёолон азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 95 51 14 14. Булган аймгийн Дашинчилэн сумаас 2016 оны 8 сарын 6-ны үеэр эм тамгагүй хойд хоёр хөл бэлэвсэн засмал дэлтэй бор халзан дааг бөхтөр зээр дээр дааг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 20 90 32. Төв аймгийн Аргалан сумын Майхантаас 2016 оны 6 сарын 29-нөөс 30-нд шилжих шөнө эм тамгагүй дэлтэй улаан хэр шүдлэн үрээ, зүү гуяндаа хас тамгатай дэлтэй хар бор дааг, зүү гуяндаа Монгол бичгэн 5-ын тоо тамгатай зүү хондлоодоо саран дэвсгэртэй хас тамгатай сартай зээрд морь, зүү хондлоодоо саран дэвсгэртэй хас тамгатай зээр дүрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 88 11 95 54. Архангай аймгийн Цэнхэр сумын Даш овоогоос 2016 оны 8 сарын 28-наас 29-нд шилжих шөнө цэцгэн тамгатай улаан бор шүдлэн байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 8 55 92. Өвөрхангай аймгийн Сант сумын Дарвгаагаас 2016 оны 5 сарын 28-наас 29-нд шилжих шөнө хар халтар үнээ улаан сарман эр тугалдаа алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 42 24 74. Олдсон малын зар. Булган аймгийн Орхон сумаас 2016 оны 8 сарын сүүлээр Монгол бичгийн тамгатай бидэртэй хул азарга олдсон малчдын лавлах 109. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас 2016 оны 6 сарын үеэр онги тамгатай хүрэн халзан азаргатай 9 тооны адуу олдсон. Дотроо 2 аллаггүй олдсон малчдын лавлах 109. Архангай аймгийн Хайрхан сумын Хайрхан багаас 2016 оны 5 сар дан саран дэвсгэртэй ил үсгэн тамгатай зөв чиг цуулбар эмтэй хонгоргүй олдсон малчдын лавлах 109. Налайхаас 2016 оны 6 сарын 25-ны үеэр хэвтэй зузаа тамгатай засмал дэлтэй хүрэн зээрд морь олдсон малчдын лавлах 109. Түргэний голоос 2016 оны 7 сарын эхээр тамгагүй эрлэд саарл үрээ дөрвөлжин тамгатай хээр морь олдсон малчдын лавлах 109. Архангай аймгийн Хайрхан сумын Асгад баг хүнүй голоос 2016 оны 7 сарын дундуур эм тамгагүй хөхөл сойлгогүй хоёр нүд цагаан алаг хамар цагаан сартай хар саарл морь олдсон малчдын лавлах 109. Сүхбаатар дүүргийн 19 дугаар хороо шарга морьт цуслангаас 2016 оны 7 сарын 1-нд хүрээтэй хээ үсгэн тамгатай хоёр хул хээр морь олдсон малчдын лавлах 109. Партизанаас 2016 оны 5 сарын 9-нд саран дэвсгэртэй хас тамгатай сартай хээр морь олдсон малчдын лавлах 109. Налайх дүүргээс 2016 оны 8 сард амаатаа харсан давхар саран тамгатай хондлоо цоохор улаан буурал азарган үрээ олдсон малчдын лавлах 109. Төв аймгийн Борнуур сумаас 2016 оны 6 сарын сүүлээр цагаан үсэн хөндөлтэй холбоотой анги тамгатай эрлэц хул байдсангүй олдсон малчдын лавлах 109. Төв аймгийн Угтаалцайдам сумаас 2016 оны 6 сарын 8-ны үеэр зүү гуяндаа цагаан үсэн олмон тамгатай хайрмал. Дэлхийн үсэгтэй, Монгол бичгийн халанхай тамгатай дэлтэй хонгор азарган үрээ олдсон малчдын лавлах 109. Энэ борлаах чинь манай адуу биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. 109 чинь нэгж ордоггүй гэсэн шүү дээ. Нэгжгүй ярих юм уу? Тийм, шууд. Шууд ярьчих. Энэ амар юм биш. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.